Улсын хурлын дарга эрх хүмүүдээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 14-р зүйлийн 3-р хэсэг, дипломат албаны тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 1-р хэсэг заасныг үндэслэн Монгол Улсын ерөнхийлөгчөөс Монгол Улсаас Австралийн албаны улсаас хонц өгөөд бүрэн эрх сайдаар дамжин сэрэнгийн даваа сөрөнг, Монгол Улсаас өгдөг Австрал улсаас хонц өгөөд бүрэн эрх дэлчин сайдаар мэдтурчин зэнгхий, Монгол Улсаас бүгд найрамдах Белорус улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Батсүхийн баяр сайхныг, Монгол Улсаас Бельгийн хаант улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Лусан Бандынгийн болдыг, Монгол Улсаас бүгд найрамдах Болгар улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Лхог Сүрэнгийн Сайнаг, Монгол Улсаас бүгд найрамдах Сошилист Вьетнам улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Жигжээгийн Сэрэж авыг, Монгол Улсаас Арабын бүгд найрамдах Египт улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Ингитүшингийн болгоныг, Монгол Улсаас бүгд найрамдах Итали улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Серендорчийн Наран Донголыг, Монгол Улсаас бүгд найрамдах Казахстан улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Доржийн Баярхөөг, Монгол Улсаас бүгд найрамдах Хиргиз улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Содмын Гавхийг, Монгол Улсаас бүгд найрамдах Арцсан Лаос Ард улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Жамсрынгийн Бямсрынг, Монгол Улсаас Орсын холбооны улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Мэрчи сайхны Ингитүшинг, Монгол Улсаас бүгд найрамдах Ардчилсан Солонгос Ард улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Лусан Цэрэнгийн Эрдэн Даваг, Монгол Улсаас бүгд найрамдах Сингапур улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Сосор Урмын Инг Баярыг, Монгол Улсаас бүгд найрамдах Хуурх улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Гомсрынгийн Мөнх Баярыг, Монгол Улсаас Унгар улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Сайн Нямбуугийн Баатар Жавыг, Монгол Улсаас бүгд найрамдах Франц улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Уланбаярын Нямхүг, Монгол Улсаас бүгд найрамдах Чех улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Дамдны Гансхүг, Монгол Улсаас Арабын Нэгдсэн Эмират улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Шижээхүгийн Удан Баатарыг, Монгол Улсаас бүгд найрамдах Энтэх улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Дамбжавын Ганболтыг, Монгол Улсаас Швейцари холбооны улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Арднавадрын Алтан Гэрэл, Монгол Улсаас бүгд найрамдах Герман улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Бирвагийн Мантхвилийг, Монгол Улсаас Их Британь Амур Дэрлэндийн Нэгдсэн Банд улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Артемрийн Нэнгсүгийг, Монгол Улсаас Америкийн Нэгдсэн улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Үлзий Дэлгэрийн Батбаярыг нарыг томлох Улмаар, Монгол Улсаас Австралийн холбооны Улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Батлан Чулуунгүүг, Монгол Улсаас бүгд найрамдах Австрал улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Ган Хуран Батунгалгийг, Монгол Улсаас Бельгийн хаант улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Одын Очиг, Монгол Улсаас бүгд найрамдах Болгар Ард улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Дашчанцын Батсайхныг, Монгол Улсаас бүгд найрамдах Сошилист Вьетнам улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Дашийн Билэг Доржийг, Монгол Улсаас Арабын бүгд найрамдах Египт улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайдаар Чулууны Баяр Мөнхийг, Монгол Улсаас бүгд найрамдах Итали улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Серендоржийн Жамбал Доржийг, Монгол Улсаас бүгд найрамдах Казахстан улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Лусангийн Батгулгыг, Монгол Улсаас бүгд найрамдах Арцсан Лаос Ард улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Лододамбын Галбатархыг, Монгол Улсаас Орсын холбооны улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Дуламсрынгийн Даваг, Монгол Улсаас бүгд найрамдах Арцсан Солонгос Ард улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Сүрэнгийн Цог Гэрлийг, Монгол Улсаас бүгд найрамдах Сингапур Ард улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Төмөрийн Лавг Доржийг, Монгол Улсаас бүгд найрамдах Турк улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Аравдынгийн Болдыг, Монгол Улсаас Унгар улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Динамедрийн Батбаярыг, Монгол Улсаас бүгд найрамдах Франц улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Авимедийн Баттурийг, Монгол Улсаас бүгд найрамдах Чех улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Нимагийн Наранбатыг, Монгол Улсаас бүгд найрамдах Энтэх улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Гончгийн Ганболтыг, Монгол Улсаас Швейцари холбооны улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Лүндгийн Бүрүгсүрэн, Монгол Улсаас бүгд найрамдах Герман улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Дамбын Ганбатыг, Монгол Улсаас Их Британь Өмнөд Ирландийн Нэгдсэн Хаант улсаас хонцоогоо дөрөнгө хөтлчин сайд Нарангүгийн Батбулга нарыг эргүүлэн татах цанлыг Улсын хурлаас өсөлтгөр өргөн мэдүүлснэг аюулгүй байдал гадаа дутлагын байнгын ороо 2021 оны 7-р сарын 2-ны өдрийн хурлаанаар хэлжлээ. Байнгын орооны хурлаа нар үгүй асуудлыг хэлцэх явцад их хурлын гишүүн ажиллаа нэр дэвшигчдэд ямар шалгуур тавьсан талаар
элчин сайд хил орчин өснөдгийн эдийн засгийн үйлчил томруулд нэмэр хувь нэмэр оруулдаг байх. Улсын хурлын гишүүн Гамбат элчин сайд нарыг томлох асуудлыг байнгын хороо цааш таалтаагаар мөн хэрэгждэг болох. Хин хоолой асуудлыг орхитуулахгүй байх. Улсын хурлын гишүүн Нямагийн инкулд гадаад харилцаанд эдийн засгийн сонирхлыг бий болгож хөрөнгө оруулалтыг эх орондоо татахад төлөвлөгөө анхаарах. Сэргэлэн улсын хурлын гишүүн сэргэлэн хамтын ажиллагааг тэргүүн тавьж гадаад дотоод таатай нөхцөлийг бүрдүүлэх анхаарах. Улсын хурлын гишүүн Анауж дипломат алуу гадаад харилцааны алуан хаагч мэрэгжлийн дипломат ажлын өндөр мэдлэгтэй боловсролтой боловсон хүчний томлуулж ажилладаг зарчмыг баримтлах байх. Улсын хурлын гишүүн Наранбаатар аймагуудыг гадаадын ижил төстэй мөрдлүүлсуудад гадаад харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэх дэмжлэг туссан үзүүлэх. Улсын хурлын гишүүн Алтауыг зарим нэг төвчгчийг төрөө алуунд ажиллаж байсан хэсэгт эргэлж байгаа илэрхийлэн гадаад улсад байгаа ажиллаж байгаа амьдарч байгаа иргэдэд анхаарал хандуулж ажиллах. Экспортыг дэмжих. Улсын хурлын гишүүн Батгамүр Монгол улсад элчин сайд нарыг хэрхэн ажиллаж байгаа тухай тайлан жил бүр тавьдаг байх. Гадаад харилцаа хамтын ажиллагааг уулын ухаан байлгийн менеж байд. Ирчмдсэн хөдөө аж ахуй, мал аж ахуй, газар тариалан тулгуурлан хөгжүүлэх, Монгол улсаас сурталчлах, аялал жуулчлалыг хөгжүүлэх хэрэгслээр идэвхтэй санаалахтай ажиллах гэсэн саналуудыг тус тус гаргасан болно. Монгол улсын ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн. Монгол улсаас Австралийн холбооны улс руу хонц өгөөд өрөө ирэх сайдаа дамжин сөрөнгийн даваа сөрөнг. Монгол улсаас Өвөгдн Харамт Австралиас хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаа Мичид Оржийн Цэнгигийг. Монгол улсаас Өвөгдн Харамт Белорус улс руу хонц өгөөд өрөө ирэх сайдаа Бацхын Баяр Сайхныг. Монгол улсаас Бельгийн хамт улс руу хонц өгөөд өрөө ирэх сайдаа Лосон Бандынгийн Болд. Монгол улсаас Өвөгдн Харамт Болгар улс руу хонц өгөөд өрөө ирэх сайдаа Лавсрынгийн Саянаг. Монгол улсаас Өвөгдн Харамт Социалист Вьетнам улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаа Жигжээгийн Сэрэж Авийг. Монгол улсаас Арабын Өвөгдн Харамт Египет улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Инктөвшингийн Булганыг. Монгол улсаас Өвөгдн Харамт Италь улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Цэрэндоржийн Наран Дунгалыг. Монгол улсаас Өвөгдн Харамт Казахстан улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Доржийн Баяркөө. Монгол улсаас Өвөгдн Харамт Хиргиз улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Содомын Гавиг. Монгол улсаас Өвөгдн Харамт Ардчилсан Лаос Ард улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Жамсрангийн Бямсүрэнг. Монгол улсаас Оросын холбооны улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Үлзий сайхны Инктөвшинг. Монгол улсаас Өвөгдн Харамт Ардчилсан Солонгос Ард улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Лусангийн Эрдэнэ Даваг. Монгол улсаас Өвөгдн Харамт Сингапур улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Сосрормын Инквери. Монгол улсаас Өвөгдн Харамт Суурх улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Гомсрынгийн Мөнхбаяр. Монгол улсаас Өнгөр улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Сайн Нямбугийн Баатарчаг. Монгол улсаас Өвөгдн Харамт Франц улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Уланбаярын Нямко. Монгол улсаас Өвөгдн Харамт Чех улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Дамдны Ганс үгэй. Монгол улсаас Арабын Нэгдсэн Эмират улс руу хонц өгөөд өрөө ирэх сайдаар Шижээх үгийн Утган Баад Одон Баатарыг. Монгол улсаас Өвөгдн Харамт Энтэх улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Дамжавын Ган Болдыг. Монгол улсаас Швейцарийн холбооны улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Арднагазыг Алтан Гэрлийг. Монгол улсаас Холбооны Өвөгдн Харамт Герман улс руу хонц өгөөд өрөө ирэх сайдаар Бервагийн Мантх Билгийг. Монгол улсаас Их Британь Нөмөр Ирландын Нэгдсэн Бант улсад суу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Батмарын Инс үгийг. Монгол улсаас Америкийн нэгдсэн улс руу хонц өгөөд өрөө ирэх элчин сайдаар Үлзий Дэлгэрийн Батбаарын нарыг томлох тухай Монгол улсын ерөнхийлөгч ирүүлсэн зөвшөөрлийг саналыг байнгын хорооны хуралд оролцсон улсын хурлын гишүүдийн дийлэнх олонх тэнцээ. Төвчлэн Монгол улсаас Австралийн холбооны улсад байгаа хонц өгөөд өрөө ирэх цаад батлан чулууг. Монгол улсаас Өвөгдн Харамт Австрал улс руу хонц өгөөд өрөө ирэх цаад Гамууран Батангулгийг. Монгол улсаас Бельгийн хаант улс руугаа онц өгөөд өрөө ирэх элчин сайд Одын Очиг. Монгол улсаас Өвөгдн Харамт Болгар улс руу онц өгөөд өрөө ирэх сайд Дашсамцын Батсайхныг. Монгол улсаас Өвөгдн Харамт Социалист Вьетнам улс руу онц өгөөд өрөө ирэх элчин сайд Дашин Билэгдоржийг. Монгол улсаас Арабын Өвөгдн Харамт Египет улс руугаа онц өгөөд өрөө ирэх элчин сайд Чулууны Баярмөнгийг. Монгол улсаас Өвөгдн Харамт Итали улс руугаа онц өгөөд өрөө ирэх элчин сайд Цэрэндоржийн Жамбалдоржиг. Монгол улсаас Өвөгдн Харамт Казахстан улс руугаа онц өгөөд өрөө ирэх элчин сайд Лусангийн Батулгын. Монгол улсаас Өвөгдн Харамт Ардчилсан Лаос Ард улс руугаа онц өгөөд өрөө ирэх элчин сайд Лодоламбын Галбатаргийг. Монгол улсаас Оросын холбооны улс руугаа онц өгөөд өрөө ирэх элчин сайд Дуламсрынгийн Даваг.
Монгол улсаас өвдөрөнд гарчсан солонгос ард усад суугаа онцгой дөрөв ихт сай цөрингийн цог гэрэл. Монгол улсаас бүгд найрамдах Сингапур улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд төмрийн лавгд оржээ. Монгол улсаас бүгд найрамдах Туурк улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Аравдынгийн болдё. Монгол улсаас Унгар улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Жанаматирийн Батбаарийн. Монгол улсаас бүгд найрамд Франц улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Авермидийн Батбаарийн. Монгол улсаас бүгд найрамд Чех улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Нямагийн Наранбатын. Монгол улсаас бүгд найрамд Энтех улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Гончхийн Ганболдыг. Монгол улсаас Швейцарийн холбооны улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Лүндгийн Пүрүсүрг. Монгол улсаас холбооны бүгд найрамд Герман улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Дамбын Ганбатын. Монгол улсаас Хуртан Өмнөд Ирландын нэгдсэн банд улсад суугаа онцгой дөрөв ихт элчин сайд Нархуугийн Тулга нарыг эргүүлэн татах санзыг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн нолог дэмжлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын хурал өргөн мэдүүлсэн элчин сайд нарыг эргүүлэн татах томилох санзыг зөвсөлцөх зарх аюулгүй байдал гадаад дотоодын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлж шийдвэрлэж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарлаа хандуулсан баярлалаа.